Ганагийн Moscow OST киноны дуу юм шиг байна. Тэгээд гарцснаас ч ингээд нэг ганаа гэд зүлүүгийн зөвсөн дуу юм шиг байна. Тэр зүйл цааш үгээ. За дуу ер нь бол Soul Dies Majorando. Дөрөв аккордны сэвэн тоолдож байгаа. Soul Dies Major, Fa minor, Re dis major, Fa dis major. За тэгээд би шууд Soul руу амрах юм болохоо сайж үгээ. Нэгдүгээр латин дээр капа авчих хэрэгтэй. Тэгээд шууд Soul руу. Ми минор, Re, Soul. За ингээд яг дуугаа тагаа тавьж болно. Капа авахгүй зүгээр шууд Soul-оор тавьсан ч болно. Тэгэхээр жоохон дуугаа бол тагаж тоглох боломжгүй өнгөн зөрнө. Сэний тоглолт тавтай л байна. Соль, ми минор, ре, до гэсэн дөрвөн арилтаар аккордоор дөрвний дөрв хэмжээ. 1 2 дэше 3 хоош 1. Энэ цохилгаараа бүтэн цохилт тоглоно авчна гэсэн үг. За би одоо 1-р латин дээр капа хийчихэд дуугийн дагаад би тоглож үзлээ. Зэ ингэж байна. Дөрвөн арга хэм бай. Жаахан дуу намсаад нэг намсчаас тэр зүгээр солироо нэг цохол, ми минор нэг цохол, ре дээр нэг цохол, до дээр нэг цохол. Тэгэл дуугаа тоглох нэ. За энэ дуугааг амархан ийм дуу байна. За бичлэг үзэсгэлэнээ амжилт хүсье. Баярлалаа.